Хонь Батмөнхөдөө төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргье гэсэн хүндэт сэтгэлийг Улаанбаатар хотоос гэргий Гандулмаас нэг зориулан уламжлалаар залгаж байгаа. Алло. За, сайн. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За, сайн байна уу? За, Батмөнх мөн үү? А, мөн байна. За, аяны алтан дөрөв ерөөл дүүрэн байна уу та? Аа, тийм байна. За, тэгээ өнөөдрийн энэ өлзийн ерөөлт өдрөөр хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө танд хүргье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Таны өнөөдрийн энэ баярт өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, тэгэлгүй яах вэ? Өнөөдрийн энэ өлзийн ерөөлт өдөр өнгөт орчлонд мэндэлсэн хүний дээд хиймэр хангар сайхан бахархал хайртай ханда төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Хайртай шүү гэр бүлээс нь хослон жаргах хувь тавилангаар хонгор чам тагаан би учирсан хоёр биендээ ижилдэн талсаар хос баган шиг амьдралыг урлсан түүртэшгүй чаг нуруундаа үүрсэн түшиг тулгуур болсон хань минь нэгэн биений минь нөгөө тал нэгэн насны үнэн чхан чамдаа дэндүү ихээр хайртай төрсөн өдрийн баярын мэнд хүргэе хандаа. Энэ л сайхан өдрийн дэлгэр сайхан мэндээр тэгш дүүрэн амьдралын хором мөчүр нь хожид байх болтугай. Бид бүгдийнхээ төлөө хичээж байгаад маш их баярлаж талархаж явдаг шүү. Хандаа хайртай шүү. Алтан шар зам нь үргэлж өлзийн ерөөлтэй байж аз жаргалын хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг чамдан хүсэн ерөөе. Энэ л өдрөөс бас хормын минь 12 жилийн ой мэндийг бас чамдаа өргөн дэвшүүлэн мэндчилэн хүргье. Энэ амьдралаа хамтдаа босгож нэг ч удаа шантарч бууж өгдөггүй одоо хүртэл чамаараа бахархаж явдаг шүү. Энэ хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн мундаг, хамгийн сайн аав бол чи минь юм шүү. Хайртай шүү. Ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Хүндэтгэсэн улсын нийслэл Улаанбаатар хотоос таны хайртай гэргий Гандулмаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм гэргийдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Хань хүүхдүүдтэй ажил амьдралаа сайхан хүсье. Баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? За, тулгамдаад ус цагаа туулсан гоё гоё үгнүүд нь байхгүй болчих уу? <laughs> За, тэгээ хайртай ханыхан сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо бол ёстой багтаж ядан байж байгааг ухаант гэргий нь мэдээж ойлгож байгаа. Тэгээ нэгэн сайхан дууг ханд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та нарын утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, за. За. Хайртай шүү гэдэг үгийг хамгийн чангаар хэлнэ, тийм ээ. За, тэгэлгүй яг тэгээ нэгэн сайхан дууг танд хандаа бэлэг болгон зориулсан байж шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Учир надад хорвоог туулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Чамдаа зориулж хэдэн үг холбон шүлэг болгон бичих гэлээр чамайг минь магтах үгс дэндүү цөөдөөд болохгүй юм аа. Зөрүүд хорвоог зөөлөө зөндөн удаан ханислаа. Зөөлөн адир дэвсэд зүүдэндээ хүрдэл нэгдлээ. Зөв буруугийн жимэр зүүсэн ижилсүүлж алгалаа. Зөн совингоо таалцаж зөвхөн хоёулаа л амьдралаа. Хань минь чи яасан л түшиг вэ? Хайртай шүү чамдаа гэр бүлээс. Зүрх ижилсэн амьдрах зүйрлэшгүй сайхан хайр минь. Зөгнөж бичсэн шүлэг бүхэнд ирээдүйн зам тэгшэрч зөмбөрлөн дүнсийг хаан хайрхан уул шиг зөвхөн чиний дэргэд орчлонгийн амар амгалан буй. Надад зориулсан хорон бүрийг чинь усан дусал тойргаад намрын авраа болговол хэдэн зууныг ч ундаална. Өөр өөр ээжээс эгэрлэн төрсөн энэ амьдралын хайр амьдрал сөхрөхгүй байх бат итгэл минь чамдаа багтан сайхныг өрөөе. Итгэл минь, сэтгэл минь, энэ л амьдралын бахархал минь чамдаа дэндүү хайртай. За танд болон таны гэр бүл амьдрал үе удамд энэ ертөнцийн тэгш дэлгэр дүүрэн бүхнийг хүсье. Аяны алтан шар зам нь үргэлж өлзий ерөөл дүүрэн байх болтугай. Дурсамж дүүрэн сайхан баярлалаараа та баяртай. За баяртай. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан дэлгэр сэтгэлэх эргээд нь болон дэгдэнгүй хэрвээхээ өрст нь энэ ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг дээдлэн өрөөн хүсье.